За, саяны өргөнд анализ хий. Сугар өнгөрсөн нэгд өдөр чөлөө тоглолтын дээр иж нэлээд эдэн сайн хүнтэй тоглолцсон байхгүй. Тэгэхээр жоохон дадлага сайтай байна тий. Тэгэхээр ерөнхийдөө хоёрын төвшин гайгүй адилхан харагдаж байна. Миний ажигласнаар бол хоёр тунд ажгүй тоглож байна. Тий. Нэг давуу тал нь хоёулаа яарахгүй сайн бодож байна тий. Тэгэхээр бодож байгаа хүн одоогийн байдлаар хичнээн шатрын төвшин муу байсан ч гэсэн ирээдүйдээ сайжрах магадлал их сайн байдаг. Ялангуяа сугар маш сайн бодож байна. За энэ сайн шатарч байгаа шимс тэмдэг шүү. За сугар эхний нөдлөө хийдэ яаж нүсэн бэ? За энэ сайн нөдлөө муу нөдлөө сугараа. Энэ сайн нөдлөө Яагаад сайн нөдлөө? Анар хэлдэ. Яагаад сайн нөдлөө? Нөө төв авч. Төвийн аль цэгийг авч байгаа? Тоогоор нь хэлдэ. Өсөг тоогоор нь. D4. D5. Өөрийнхөө зогсож байгаа цэг тэгээ идэж болох цэгээ энэ хоёрыг төвийг авч байгаа тийм. За ерөнхийд болгон хэлдэ гарааны үед шатрын гол зорилго нь юу вэ? Төвийн төлөө тэмцэл явна тийм үү? За тэгэхээр эрдэнэ болгон яаж насан? За сугар хариултаа энэ нүүдэл яагаад сайн бэ? Төвийг эзлүүлэхгүй. Төвийн аль цэгийг өөрөө авч байна? D5. Шүү. Өөрийнхөө зогсож байгаа цэг тэг идэж болох цэг тий. Чи энэ өсгөнүүд англиар хэлсэн ч болно, монголоор хэлсэн ч болно. За эхнээс нь хэлээ A, B, C, D, E, F, G, H. Монголоор бол A, B, C, D, E, F, G, H. Тэгэхээр өөрийнхөө зогсож байгаа цэг идэж байгаа цэгийг хяналтанд авч байна. За тэгэхээр чи яаж нусан? Ингэж нусан байна тий. За энэ яагаад сайн нүүдэл вэ? Төвийн аль цэгийг энэ мөр сонирхолтод авч байна? Шүү. Идэж болох цэгийг хяналтанд авч байна тий. За өшөө энэ яагаад сайн нүүдэл эрдэнэ болгоно? Итгэхгүй бодоо урагш нь хүллээд төв рүү төв дээр хяналтад тавьдаг. Зүйтэй. Хүлж байгаа. Залхуу бодоо гэрээсээ гаргаж байна тий. За тэгэхээр чи яаж нусан? Тэгтний яаж нусан? Зүйтэй. Энэ яагаад сайн нүүдэл вэ? Ерөнхийдөө төвийг Аль цэгийг? төвийг эзлэх бүх урагш нь тавьчих тийм. Ингэж нөхөж जैन тий. Зүйтэй. Тэрэндээ бэлтэж जैन. За тэгэхээр нь яасан? Тэмээ C5. Энэ тэмээ аль төвийн цэгийг хяналтанд авч байна? D4. За тэгэхээр сугар яаж нусан? Тэмээ эхлээ гаргасан юм байна. Анар хариултаа энэ тэмээ төвийн аль цэгийг хяналтанд авч байна? D5. Very good. За. Тэгтэн сугар яаж нусан? Зүйтэй. Энэ шатар зааж байгаа. Шатар ер нь ихэвчлэн темп хожих гэдэг байхгүй. Темп хожих гэдэг нь жишээлбэл ингэж солилцлаа гэж бодоход энэ тэмээ ухрахаас өөр аргагүй болж байна тий. Тэгэхээр нэг сумаар хоёр туулаа буудаж байна гэсэн үг шүү. За цаг хожиж байна гэсэн үг. Тэгэхээр шатрын хэллэгийг бас сурах нь чухал тий. Темп хожих гэдэг хэлтэй. Зүйтэй. Тэр ухрахаас өөр аргагүй болж байна. Тэгтэл яг чи ямар ийм нүүдэл хийсэн байна те. За энэ сайн нүүдлөө жоохон тооцоолон бодъё. Цагаанаас сайн нүүдэл гэж болж байна уу? Тэгэл нөгөө ухарж яхаар тэгээд энэ солилцсон гэсэн хадлаа хийсэн. За тэгэхээр нь яаж нусан? Тийдсэн байна те. Тэгтэн эрдэнэ болгоож нусан. За.
Тэгтний яаж нусан сугар. Нэмээ G5 дээр ингээд дарж जैन тий. За тэгэхээр нь Бивсээс хэлчихсэн. Энэ дээр тэгэл нөгөө бодсуул идсэн болохоор тэгэл хэдээс боломжтой гараа солиод явчих гэсэн бодлоо. Тэгэхээр нь яаж нусан? би морин Одоо харын нүүдэл. харин Ингээд идэхээр тэмээ гарсан байна. Байж байгаа. Энийг идсэн байна тий. За тэгэхээр нь яаж нусан? Ингэж нуусан юм байна тий. морин Ингэж гаргасан байна тий. Тэгэхээр нэрт нь болгож нуусан. Энд гарсан байна тий. Sorry. Энд түрүү морой ноёно ишин нуусан байсан. Ноёно зүйсэн. Зүйтэй. За тэгт нэгээ дарж जैन тий. За тэгт нь энд гарсан юм байна. За. F5 гэж нөөсөн байна тий. Энэ нөгөө нүүдэл дундаа идэх Францаар on passant гэдэг байхгүй. Ийм нүүдэл хийж болох уу? Энийг бол эрт нь бол мэдчихсэн үү чи? За энэ харин ингэдэж шүү. Нэг энэ айлын хүн 5 дугаар шугам дээр ирсэн байхад өөдөөс нь 2 нөвөл шууд ингэж идэж болно. Тийм энийг нүүдэл дундаа идэх гэдэг нь за. Францаар on passant гэдэг хэлдэг. On passant. Нүүдэл дундаа идэх. нүүдэл дундаа. Аха. За чи тэрийг мэдж байгаа мөртлөө идээгүй юм байна тий. За тэгсэн чинь чи яаж uuсан? Зүйтэй. Аха. Энэ хүүг нь идсэн байна чи эхлээд. Сэргээ Тийм. Энэ ингээд сул биш байгаа мó энэ. Аха. Ингэж идэхээр нь тэргээд нь штэ. Тэнгүүт нь чи морин идэж чинь тий. Уг нь чи 2 бодноос нэг тэрэг солих чинь штэ. Тэгж нөгөө юм тий. За ингэсэн байна. Тэгсэн чинь Тэмээнд идээд тэгэхээр ноён идсэн байна тий. За тэгт нь яаж нусан? сэлгэсэн байна. Нэг Бож гараа буцаж гараа. Энд ингэж нусан баха энэ сайн юм уу юу? би ингэж нүгүйгүй. Тэмээ орж ирээд манай тэргийг идчихсэн. Ингээ ботсон байна. За тэгт нь Буцсны дараа одоо сэлгэсэн. Тийм би энэ дээр яг сэлгэх юм бол тэрэн дээр ороод ирэх юм байна гэж харж байгаа л өөрөө бодож явж байгаа мартаа сэлгээ. тэгэхээр нь тэргийг чи идсэн байна тий. Тэгээ алдсан. За ингэж идээд тэгэхээр нь яаж нусан? Энэ одоо энэ тэмээний юу ба штэ. Тэр ийм одоо шалгааны юу тарах гэж болтгоо. Биштэй байхад бол болтгоо гэдэг. Анар чи тэн сэлгээж болох юм мэдэж байна уу? Сая сэлгээж болох юм мэдэж байна уу? Энд сэлгээж болох юм ингэж. Энд ингэ тэмээний хөлөө шүү дээ. Болох уу? Намайг тэр нөгөө нэг хэцүү болж байна. Хин тэгж байна. Өрсөлдөгч ч нөө. Эсвэл шүүгч нөө. Тэмээний замыг ингэ давж болохгүй гэж юу? Тийм. Яг нэг шалаа руу явж ингэ сэлгээж болдгоо. Гэхдээ энэ хэрвээ ноён энд одоо тийм өөр асуудал. Энийг би шалгаадах за юм. Миний бодлоор болдогч байж магадгүй зөв тэрэг явж штэ тий. Ноён нь бол ингэж сэлгээж болохгүй штэ тий. Тэмээний хөл рүү. За ээж гэсэн тэрийг дараа шалгая. За би сайн мэдэхгүй байна. За.
Ингэж идэхээр нь сугаар яаж нэсэн. Энэ нэг чөлөөтэй суулгах байгаа юм тий. Энийг идсэн юм байна. За тэгтэн эрдэн болгоо яаж нэсэн. Анаар энэ хүмүүсийн анализ хийж байгаасаа харж байгаараа за энэ ингэж анализ хийж юм сурах шүү заяа. Ингэж нэг үсэн байна тий. За энэ сайн нүүдлэн мөнөдлөө анар хариултаа. Танад хэлээ. Тэмээ чи энд орж ирж байна. Тэгээ ингэж солилцсон шүү дээ тий. Анар энийг хэлдэ сайн нүүдлэн мөнөдлөө. Яагаад? Биус Болгон яагаад энэ нүүдлийг гэсэн бэ? Сайн нүүдлэн мөнөдлөө. Би энэ оюуны урагшлах замыг хаа гэж бодсон. Тэгэд энэ хавь тэр айл алдаа гарвал энэ хавьд нэг мад тавьчих боломж гарах юм шиг. Санагдсан уу? Зам тэмээ хаацсан байгаа. Морь тэнд байгаа. Тэгээ энэ ишээ орох хэрэг ороод ирвэл зөрөөд шалаад мад ч юм уу тиймэрхүү юм бас. Боломж хайгаал. Сайн байна. Ерөнхийдөө сайн шатарчин болж байгаа нь тэр ерөнхийдөө мад хийх ингээ бэлтгэлээ хийж जैन тий. Нэгдүгээрт, хоёрдугаарт ерөнхийдөө энийг орон зай эзлэх гэдэг байхгүй юу? Англиар gaining space. Орон зай эзлэх гэдэг нь энэ айлын одоо энэ чиний тал тий. Дөрөвдүгээр шумааш ийсээ цааны тал. Цагаан руу ингээ жоохон шахаж дайрч орж иж гэнэ гэсэн үг. Тэгээ энийг хард ээшээ орох. Энийг чиний эзэмшилтэй тий. Энийг чи хянаж, энийг чи хийж, энийг чи хянаж. Ингээд одоо жоохон шахаад байна гэсэн үг. Энийг орон зай эзлэх гэж шатрын хэллэгдэлж байгаа. Анар хэлдэ орон зай эзлэх. Орон зай эзлэх. Ингээ орон зай эзэлж айлын талыг ингээ шахах нь сайн шүү. За хэдийгээр энэ сайн нүүдэл боловч тэгтээ энд анзаарсангүй хараа. Энийг энэ морийг хамгаалж байгаа бодон зөвхөн тэмээ те. Тэгээ энийг жоохон эртгэн шиг ингээ төв рүүгээ ань дээр авчирч явах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ хамгаалагчийн зайлуулахад эн чинь сул болчиход байна шүү. Харин тэрэн дээр алдаа гаргаад нэг тэмээ алдаад нэг одоо би ч өг илүү явж байгаа шүү дээ. Тэгээд энэ дээр яг энэ хоёр дээр чинь алдаа гараад энд нэг солилцоход тэрийг сол өгөө. Тэгээ эргээд айлтаа даваадлаа. Тэрийг нь сугар их сайн харсан байна те. Тэгэхээр сугар ямар сайн нүүдэл хэлээ энд. Энэ тэмээ хөөхөөс гадна ер нь энэ сайн нүүдлэн мөнөдлөө. Яагаад? Энэ бодыг зайлуулаад энэ морийг тэмээ хөдлөх газар. Тэрнээс гадна бас дахиад ч орон зай өөрөө эзэлж чинь тий. Жон шахаж штэ. За ийшээ орохосоор аргагүй тий. Тэгэхээр нь яасан. Морьёо. Эдээд. Тэгэхээр нь AB гэж ийдсэн. Тэгээ хамгаалагч нь устгацсан юм жаа одоо яг хуу. Тэр морийг идчихэж байна. Тэр ингээд ялтаа. За хүүнүүдэд тоолъё. Хүүний харьцаа хэд байна? 6. Одоо хүчний харьцаа хэд вэ? Бодны харьцаа? Харьцаа уг нь 2. Гэтэ манайх морь тэрэг гэдэг. Хүч дутуу байна гэж ярина тий. Хүч дутуу байна. Англиар бол white is up in exchange хүч илүү байна гэсэн үг тий. За тэгт нь яаж нүсэн хараас? Тийм байна. Тэгэхээр нь яаж нүсэн? Тэгсэн тий. Тэгт нь яаж нүсэн? Энэ хүүгийн чи ингээд хурдан шиг бариад идчихэж болдгоо юм уу? Ганцаараа ингээд тасараад төрөөд ирсэн хүүг. Би энэ тэргээ авчиж ингээд хамгаалж амжихгүй шүү дээ. Тэгээд тавихаар дахиад төлөх юм тий. Тэгэхээр ингээд идчихэж ш хоёрын хүчээр. Харин тийм. Тэрийг бол би харж авдсан гоо. Энэ ингэж ирсээр бодлоо шүү дээ. Тийм ээ. Одоо ингээд энийг бол бодсон л доо. Ингэчээр хүүн ороод ирэх юм байна. Тэгэхээр дэмий нүүдэл болох юм гэж бодсон. Ингээд ороод ирэнгүүт нь буцаад ингэчээд цааг идчихье гэж бодсон юм л дээ. Уг нь би түрүүнээс шин ийм л тэргээр нь ч юм уу мориос солиод адилхан өвчтэй болох зорилго тавиал. Яаж энэ хүн дээр л юм манай тэрэгч хөдөлж чадхаа ойлчихсан болохоор энэ хүн дээр л яаж игээд сул идээд ч юм уу эсвэл энийг идээд тэрэг морь хоёр яаж солих вэ гэсэн бодолтой яваадсан.
Тэгэхээр ганцаараа ингээд тасраад ирсэн хүүг хитрхийг ингээд урагшаад зоригтой дэлгээд байвал олонний хүчээр ингээд бүлэглээд идчихэж болно. За тэрийг дараа хараарай. За ингээр нь ингэх нь шүү дээ. За тэрийг хараагүй. Тэгэхээр нь яаж нүсэн? F4. За энэ яг жоохон орон зай бас эзэлж чинь тий. За. Тэгсэн чи яаж нүсэн? Энэ сайн нөдлөө мөнөдлөө. Ингээд чинь шиг явсан. Тийм байна. За тэгэхээр нь яасан? Ингээд түлхэж чинь тий. Энэ сайн нөдлөө мөнөдлөө. Сайн нөдлөө. Ягаад? Ганц үзэх боломжтой манай бод болчиход байна. Багшаа ороод энэ одоо нэг хэрэг аян ч юм уу эсвэл нэг хэрэг хүү хоёрын донд бууж ямар нэгэн тэр хавар гэсэн. Нэг хүү үед тиймэрхүү зэрэг. Зүйтэй. Анар энийг хэлдэ цагт байгаа морь сайн уу муу юу? Англиар юу гэдэг лээ? The night on the rim is dim. Тэгэхээр захын морийг тоглолт руу төв рүүгээ айлахаар авчрах хэрэгтэй тийм үү? За тэгэхээр нь яаж нүсэн? Чи түрүүнээс хойш энэ нүдлийг бас хараад байсан юм байна тий. Энийг бас давхар идэх гэдэг шүү дээ тий. Энэ морийг нэгэнд төврүүгээ бас бүр ийшээ авчирсан ч болно шүү. Энэ хүү чинь ингээ маш гоё дэмжиж штэ. Төв дээр энэ их хүчтэй морь болж байгаа шүү. За ингэж тоглолтод оруулж болно. Гэтэл яг чи энэ нүүдлийг хийсэн байна. Дахиад чи ингэж нүүдгийг бас мэдээгүй тий. Тий. За яг тэгэхээр нь яаж нүсэн? Одоо ингэ идэх юм бол энийг чинь зөриүүлээд идэх гээд байна тий. Тэгэхээр аль бод тоглолтод ороогүй байна цагааны үед. Анар хариул та. А дээр зогсож байгаа. А1 дээр зогсож байгаа тэргийг ажилд оруулъя. Тэгэхээр энэ сайн нүүдлээ тий. За ажилд оруулж байна. Тэгэхээр нь яаж байсан? Энэ ямар занал учруулах гэж байна? Таац гэж байна. Тэгэхээр нь чи яасан? Тэгэхээр нь эрдэнэ тулгай яасан? Шалсан л байна. Байж байгаа шалаагүй зөв ингэ орцсон байна. Ингэж идэхээр нь яг уу тэргийн зөрүүлээ идэх чинь тий. За тэгэхээр нь яаж нүсэн? Одоо шалсан. Одоо цагаан уу штэ. Тийм би манай энэ. Тийм цагааны нүүдэл одоо. Энэ хоёр хүү сул яваад байгаа тий. Манай энийг идсэн. Тэгсэн чи яасан? Шалсан. За шалсан ч бол нэг ингээм хүүг хамгаалж байна тий. Тэгэхэд энэ нөгөө хүүг чи идчихэж байна. Тэгсэн чинь ийшээ шалсан байна. Тийм энэ хүүгээс давхар идэх гэж. Ийшээ орох. Тэр хүүгээ идсэн. Ингэж дарж байна тий. Тэгэхэд нь ингээ дахиад хөөж идэх чинь тий. Тэгсэн чи яасан? Би одоо өнөө дээр өдөрт морой хөдлөх хөлөө. Орой ноён. Ийшээ орсон байна тий. Ийшээ орохт нь байж байгаарай. Энэ хүүг нэг хамгаалж чинь тий. Ийшээ орохт нь тэргээ энд авчирч байна. Морин буцаж байна. За ингээд ерөнхийдөө ойлгомжтой энийг ингээд идчихэж штэ тий. Тэг ерөнхийдөө ингээд хожих нь ойлгомжтой болчлаа тий. Тий. За саяны тоглолтоос энийг нөгөө шатрын өргөнд анализ хийх гэдэг байхгүй дүн шинжилгээ хийх. Ингэж ижлэхэн сайжирч байгаа. Тэг хажуугаар нь бас бодлого болно тий. За тэгэхээр анар чи энэ тоглолтоос юу сурах хэлдэг? Ямар сэлгээ ингэж? Ноёноо хамгаалах гэж сэлгээ. Сэлгээ хийх хэрэгтэй гэдээ сурсан уу? За
Эрдэнэ булган юу сороо? Би нөгөө ерөнхийдөө анхаал зүгээр нүүдэг байхдаа л хийдэг байсан алдаануудаа сайн яахгүй. Жохон богинохон 2-3 нүүдлээр бодож чадсангүй л дээ. Одоо энэ дээр хэрэг ингээд юу яхад сэлгэхэд материал идчих юм байна гэж харж ирсэн мөртлөө өөр юм бодож явж байгаа мартаас сэлгээд тэмээ тэрэг хоёр солилцсон нэг алдаа гарчихж байгаа. Дараа нь тэнд нөгөө морин наашаа гаргачих юм дээр тэмээ ганцхан тэмээн дээр маань орж ирээд байхад бенч хагаад татвал идээд ингээ хоёр бод алдах юм байна гэдгээ бас харсангүй. Тэгээд энэ урагшилж байгаа нэг хүүг бас нөгөө итгэн шиг идэх боломжтой болол шортон устгахгүй болол бас энд ирээд нэг хүү энд ирчээд манай хоёрхан бодны нэгийг хөдөлгөөн болгочихж байгаа болохоор надад амар төвхтэй нөхцөл байдал үүссэн. Тэгэхээр ерөнхийдөө иймэрхүү хүүнүүдийг маш хурдан идчихвэл зүгээр юм байна гэдгийг сурлаа. Тэгээд дээрэс нь бас нөгөө юмас харахгүй гаргадаг алдаагаа бас гаргасаалаа гэж бодлоо. Эртэн шиг ингээ энэ аюултай хүү болчдөг учраас эртэн шиг бүлэглээд олонний хүчээр идэх хэрэгтэй байна тий. Тэрийг сурсан. Хоёрдугаарт энэ ингээд ганцхан хамгаалагчтай бодыг ганцаар ингээ байлгаад авахгүй байх нь тийм үү. Ганцхан хамгаалагчтай болонгууд хамгаалагч очиж идээд тэгээ эн чинь судраад байна тий. Тэхийн оронд эртэн шиг ингээд хүүгээр хамгаалаад юм төв мөвд авчрах нь байна тийм үү. Зүйтэй. За ихэн сугар юу сурав? Энэ сурсан дээр бол ерөнхийдөө шатрал бол төвийг эзлэх. Тэгээд миний гаргасан алдаа гэвэл бирснээс сольж алдаад ноёноор идээд ноёноо нөгөө нэгцсэн болохоор ноёны байр солигдоод сэлгээ ээж болохгүй жоохон. Миний аюулгүй хэвлээ гэж байна. Зүйтэй. Нэг удаа сэлгээ нэг удаа ноён хөдөлсөн бол дахид сэлгээж болох уу? Болохгүй тий. Тэрийг мэдэх нь. За энэ дэр бас нэг анхаарах зүйл нь цөмөр дараа нэг тавтай. За энэ тохиолдолд сэлгээж болох уу? Жишээлбэл ноён энд байлаа гэж бодё тий. За тэмээ энд байлаа гэж бодё. Тэгэхэд энд байгаа шүү дээ. За тэмээ энд байхад сугар ингэж сэлгээж болох уу? Яагаад? Анар хэлдэ яагаад сэлгээж болохгүй? Яагаад үлдэр тэмээ. Шалаа руу явж орж сэлгээхгүй. Энийг ойлгох нь тий. За ноён төрийн нэг шиг нэг хөдөлчөөд буцаад ирсэн бас сэлгээж болох уу? Болохгүй. Тэрэг нэг хөдөлчөөд буцсан бас сэлгээж болох уу? Болохгүй. Тэгэхээр сэлгээж болохгүй хэд хэдэн тохиолдолд байх нь тий. Буцсан бол болохгүй, шалаан дээр болохгүй, бас шалуулсан байхдаа болохгүй. Одоо шиг ингэ шаг гэж сэлгээж болох уу? Бас болохгүй. Тэгээ шалаа руу бас өөрөө явж орж болох нь болохгүй бахан тий. Ноён нэг хөдөлсөн бас сэлгээж болохгүй. Тэрэг нэг хөдөлсөн бас сэлгээж болохгүй тий. За энийгээ сайн ойлгох нь. За тэр он пасон буюу нүүдэл дундаа идэхийг жишээлбэл 5 дугаар шугамдаар очсон байхад өөдөөс нь 2 нөөх юм бол яаж идэх вэ? Ингэж идэх энийг нүүдэл дундаа идэх буюу он пасон гэдэг бахан нь тий. За энэ дээр чи дахиад авттаа ингэж нөөгөл яаж идэх вэ? Хүүгээр шууд он пасон буюу нүүдэл дундаа идэх тий. Бас яг адилхан байж тийм байхад за ингэж нөөхт нь явах уу? Ингээ он пасон идэх нь тий. За өнөөдрийн хичээл